Монгол түмэн та бүхэн минь сайхан хаварж байна уу. Эдийн засгийн хүндрэл, түүнийг дагсан бэрхшээлүүд, Орос төрийн талцал, маргаан биднийг баггүй ирсэн ч хүндрэлийг боломж олгож, бэрхшээлийг сорилт гэж үзэж, талцал маргаанаа ойлголцол, зөвшөлтөл болгох цаг ирснийг монголчууд бид хаан хаанаа ойлгож баг гэлтгүй ололттой ажиллалаа. Монголчууд үйлдвэрлэгчтэй, баялаг бүтээгчтэй, бүтээгч хүн хөгжлийн түүчийг хэмээн хүлээн зөвшөөрч нийгэм тэр чигээрээ баялаг бүтээгчтэй, үндэсний үйлдвэрлэгчтэй дэмжих том давалгаанд ор нэгдээд байна. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо үйлдвэрлэгчдийнхээ эрх ашигыг хамгаалж, дуу хоолойг нь төр засагт хүргэх үүр болон ажиллаж байна. Төрийн засгийн зүгээс үйлдвэрлэгч, баялаг бүтээгчтэй онцгой анхаарал хандуулж, үйлдвэрлэл эрхлэх, эрх зүйн таатай орчинг бий болгож, Монгол орны өнцөг болон бүрт үйлдвэрлэлийн цэхүүд ам орж эхэллээ. Ингэж нэг талаасаа үйлдвэрлэгчдээ дэмжих, нөгөө талаасаа хэрэглэгчдээ татах замаар үйлдвэрлэлээ хөгжүүлэх зорилгод Монгол улс нэгдээд байна. Аж үйлдвэрчсэн Монгол улсыг бий болгохын төлөө хамтдаа зүтгэцгээе. Айл бүхний гэрт энерги хөр бэлхэж, аж амьдрал нь тавлаг сайхан байхын үлцээтэй сайхан ерөөлийг өөд нь өргөн дэвшүүлье. Монгол түмэн минь хотод олноороо сайхан шиндээрээ.